Харуулын ээж гурван хүүхэдтэй. Нэгийг нь Ануу, нөгөөхийг нь Номин гэдэг. Гурав дахь хүүхдийг нь хэн гэдэг вэ? Саруул. Саруул юм уу? Саруул гурван охинтой. Гэж. Нөгөөх нь хоёр шээ. Саруулын ээж гурван хүүхэдтэй. За. Эхний охины нь болохоор Цэцгээ, хоёр дахь охины нь Хулан гэдэг. Гурав дахь хүүхдийн нэр. Саруул гэдэг шүү дээ. Саруул юм шүү. Тийм үстэй тий. Ээжийнх нь нэрийг хэн гэдэг? Ээжлэх нь. Та 0 орохдоо юу хийдэг вэ? Гарав. Өөр юм хийдэг? Пиццаа. Өөр. Толон тавь. Өөр. Өөр юу хийх гэдэг. Өөр вэ үү? Байхгүй. Баярлалаа. Яагаад фильтрдэг вэ? А тоглоод хожигдохоор одоо. Энэ та яадаа нэг ер нь тэгээд нэг муухай тийм үдэж мөдөхөр л тэгэл тэр үлдэн шүү дээ. 100-ын чихэр хэд гэдэг вэ? 100 л гэж. За, баярлалаа. 100-ын чихэр хэд гэдэг вэ? 100 л. Эрэгтэй хүнийг яаж найрах вэ? За, ёстой мэдэхгүй. Мэдэхгүй юу? Аха. Чи мэдэх юм шүү. Чи эрэгтэй шүү дээ. Би тэгээ мэдэхгүй шүү дээ. Эрэгтэй хүнийг яаж найрах вэ? Чи охидуудаа зөвлөгөө өглөө. Эрэгтэй хүнийг яаж найрах вэ? Мэдэхгүй. Хэрвээ үл үзэгдэгч хүн чиний өнөөс хөөж ивэл чи яаж мэдэх вэ? Би цэр мөн хойноос чихүүц би цэрүү орно. Дөрвөн үлтэй юу? Хоёр гартай юу? Дөрвөн үлтэй яхаа. Яагаад? Яагаад? Дөрвөн үлтэй яах. Амаараа хатдаг юм чи. Ганц асуулт. За. Крашийнхаа гурван зүйлийг хэлээч. Юу штэ. Дургүй юм байхгүй. Бүх юм нь хөөрхөн. Окей. Царайлаг хар азарганаас ямар унаг гарах вэ? Хар унцраг. Морины унаг. Царай муутай унаг. Царайлаг хүн л гарах байх та. Чи азарганаас хүн гарах. Бэ чи бодож штэ. Хар унаг гарах. Хар. Царайлаг хар азарган. Хар унаг гарах байх. Азарганаас. А хар Азарганаас. Азарганаас. За, би богч. Азарганаас. Аа, унаг гарахгүй. Азарга юм чи юу гэж төрүүлж идэв юм бэ? Сайн байна уу? Чи сарыг хулгайлах төлөвлөгөө үзсэн үү? Нөгөө Миньонтой кино шүү дээ. Сайн байна уу? За. Чи сарыг хулгайлах төлөвлөгөө үзсэн үү? Үгүй. Миньонтой кино шүү дээ. За, баяртай. Сайн байна уу? Сайн байна уу? Чи сарыг хулгайлах төлөвлөгөө үзсэн үү? Үзсэн. Вау. Хэдэн миньон өргөж авсан бэ? 8000. Үгүй, 3. За, эхнээс нэг хэлэх ёстой юм уу? Аа, за. Сайн байна уу? Сайн байна уу? Дэлхий дээрх хамгийн үнэтэй пяслаг 1 кг нь 1200 доллар гэдэг. Уг пяслагыг ямар амьтны сүгээр хийдэг вэ? Динжаа кино байхгүй. Момон Дашир дуу мэднэ те? А тэр дууны шүлгийн зохиолч хэн гэдэг вэ? Тийм үү. Чи өөр. Сүхбаатар биш ээ, хэн билээ? Цас төгсөхгүй. Заан, хэрэм, хулган гурвын хэн нь илүү хурдан бэ? Хулган л байлгүй. Эсвэл хэрэм ч юм уу. Мэд хэрэм баха, хэрэм зүйл. Буруу байлаа. Заан цагт 45 км цагийн хурдтай урьдчилж чаддаг. What? Яг ингэж ирж байна. Сайн байна уу гэж ирнэ. Чи наа ээж. За, та гурав надад юм яриад зогсож байна. Жохоо тавилттай болох гээд тийм шүү дээ. За, дахиад асуу. Би томчуудын тархины бядыг шалгаж байгаа байхгүй юу? Ядгүй ёо. Улаан далайд шар малгай унагаавал яах вэ?